За та бүхэн энэ өдрийн мэнд хүргэе. Засгийн газраас анхны оруулж ирсэн төслийг уг нь дэмжиж хэлсэн. Тэгээд нэлээ өөрчлөлөд оруулаад ирсэн байх юм. Тухайлх юм бол энэ 52-т энэ наадмыг аймаг нийслэл сум улсын хэмжээ нэгэн зэрэг тэмдэглэнэ гэд анх байсан. Одоо эн чин та нарын энэ тарааж өгснгийг харах юм бол өөрчлөлтсөн байх юм. Энэ дээр одоо юу гэж өөрчлөлтсөн байна вэ гэхээр зэрэг аймаг сумын баяр наадмыг 7 сарын 10-11-ний өдрүүдэд гээд улсын баяр наадмыг 11, 12, 13 гээд зөрүүлсэн байх юм аа. Тэгээ аймагт одоо ажиллаж өчнөө олон жил энэ наадам зохион байгуулж хэлсэн. Тэгээд аймгийн наадмыг ерөөсөн бодлуулдаг ганц юмчил энэ штэ. Улсын баяр наадмаас зөрүүлээд өмнө хийчихэр бөхчүүд яваад аймагуудаар хэсээд наадмыг бодлуулад ингээд бүр замбрааг наадам биш бүр хэрүүл тэмцэл болгоод ард иргэд баярлах биш бүр одоо ийм байдалтай болгочтг юм аа. Тийм учраас энийг яагаад ингээд зөрүүлээ хайсан юм бэ? Аймагуудын наадмыг хамгийн их самардаг зүйлчд одоо энэ байгаа шүү дээ. Бөхчүүд яваад үгүй тэгээд эн чинь ойрхон аймагуд байна ш. Нэг өдрийн өмнө байсан ч гэсэн явж очиод ингээд бодлуулаад. Тэ энийг нь одоо буцаагаад тэгээ буцаагаад одоо анхных нь юугаар төслөөр нь болгох л юм л одоо шаардлагатай байх юм. Тэгээ энэ дээр нэг хариулт өгөөч, яагаад ийм өөрчлөлт хийсэн юм бол? За Жомингийн мөхөд байнгын орон дээр харуул. За энэ Наранбаатар гишүүний ярьж байгаа, Наранбаатар гишүүний яг таны ярьж байгаа зарчмаар л ажлын хэсгээр яриад бид нар шийтсэн. Энэ улс орон даяар ерөөсө наадмын зөрүүтэй байдал байхаар уяачт нь мордоо ачиж очоод ингээд юунууд бужигнуулаад байх, наадам бужигнуулаад байх. Улсын золтой бүхчүүд аймгийн наадмыг бодлуулад аймгийн золтой бүхчүүд улс сумын наадмыг бужигнуулаад байгаа учраас орон даяар аймаг сум 10-11-нд явуулъя. А 10-нда эхэлсэн аймгийн наадмын барилдааны чинь 3-4-ийн даваа, 1-2-3-ийн даваа 10-нда яваад дараагийн өдөр нь бол нөгөө цол авах даваанууд нь явдаг учраас улсын наадамд ирж барилдах боломжгүй болж байгаа мал гэж зохицуулт хийж байгаа. А тэгээд 11-ндээ ерөнхийлөгч одоо баяр наадмаа нээгээд ингээл явдаг энэ зарчим руу орох гэсэн. Улс орон дээр нэг зэрэг явуулъя гэдэг дээр санал нэг байгаа. Харин яг таны наад ярьж байгаа санал байр суурийг чинь бид нар одоо дэмжиж л ийм санал оруулж ирсэн. А ерөнхийдөө бол энэ дээр найруулгын хувьд их хурлын дарга гүйцээн боловсруулах төр юу яачих болно? Улс орон даяар нэгэн зэрэг гэдэг хийгээд ингээд энэ агуулгыг нь бас давхар оруулаад ингээд явчих болно. Яг өөрөө чинь хэлж байгаа саналтай санал нэг байр суурин дээрээс энийг хийсэн шүү. Ярьж ярьж хийж байгаа маа. Тэгээ бүсийн наадмаа цагаагаар ямар байх хэзээ хийх нү гэдэг нь заавал нэгэн зэрэг сумын наадам аймгийн наадмыг зохицуулах гэж хэрэггүй шүү дээ. Төрийн наадмаа л зохицуулах гэж байгаа шүү дээ. А нэгэн зэрэг явах бол яг аймаг сумын төрийн наадам нь бол 9-10-д 10-11-д нөгөө давцуулахгүй тул тэрнийг хайх нь зөв баг. Тэр морь морь энэ. За ингээд дараагийн ширэн банд яачих шүү. За өнөөдөр энэ баяр наадмын хуулийг яаралтай хэлц батлах нь өнөөдөр ер нь монголчуудын хүсэл зорилго болсон